бол зураач болж байгаа хүмүүс, зурган дуртай хүмүүс бүгдээр зав тус нутгаар сурч эхэлдэг л дээ. Нийгэм аль ч улсын хөгжил дэвшил зураас ашиглалт өгөхгүй. За тэр нэг юм зураад эхэлчихэр ч нөгөө тийч нэг л юм байна гэж хэлдэг. Тэр их чирт төгөөтэй. Одоо урлагийн бүтээл бол мэдээж удах тусмаа тэр чинь антик болчихдээ. Хамгийн гол зурна гэдэг чинь оюун санаа шүү дээ. Тэгээд тарих одоо сэтгэдэг, тарихаар зурдаг. Хүүхэд байх одоо зарим юм аа бол хүн санддаг шүү дээ. Тэр л одоо юунаас л да. Би одоо нэг манай хөгжчөл эднэр ярьдгийн зүгээр зурх золтой болохоор нэг одоо ингээд цаас олддггүй. Тэгээд цаас охоно санингийн хажуугийн нэг юм илүү орсон нэг цаас зүсээд өгчээ. Тэгээд ингээд зураа сууждаг. Тэрийг бол би юу санддаг. Тэгэхээр баг нэг мэдээ орсон цагаас ч баг гэхээс өмнө л одоо 6 удаа оролцчихл байсан шиг байна. Усан будаг гэхээр яг энэ цаасан дээр юм будагаар одоо ингэ тийм усан будагийн зориулалтын будагаар ингэж зурдаг. Одоо энэ техник бол манайд бол нэг 50 оны үеэс орж ирж нэвтэрч ингэж авч хагаад бас их мундаг бас хөгжижсэн. Яг энэ тэгээд нэг 90 оноос хойш нэг жаахан сулраад тэгээд одоо сүүлийн үед одоо энэ усан будаг дуртай хүмүүсийн хүчээр ингэж их мундаг одоо сайхан сэрэх хандлага руу ороод ингэж явж байгаа. Миний хувьд бол барин нэг айхтарч нэг чи яасангүй дэ зүгээр бодохдоо нэг усан будгаар жоохон сэтгэлтэй. Тэгээд тэрийг нэг жоохон оролдоод бас хүмүүсийг жоохон нэгтгээд яг энэ дээр үсгий жоохон нийлээд ирэх юм бол илүү өгчих юм болов гэж бодоод ингээл явж байгаа. Ааны нэг үнцээтэй юм нэг юм таглалтаа. Ер нь хүн гэдэг амьт чинь өөрөө ингээд дээрээс ингээд бүтэгцэн тээ. Хэзээ ч давтагдчихгүй. Хурууны хэн хэзээ ч давтагдчихгүй. Тэгэхээр энэ хурууны яа давтагдах байгаа бол сэтгэх чадвар давтагдахгүй, амьдралын орчин давтагдахгүй. Хүн бүр өөр. Яг айд хоёр адилхан амьдралтай хүн гэж за ихэр байсан ч өөр идэл тээ. Тэгээд энэ юу хэлж байгаа нь гэхээр хэрвээ одоо ингээд дотроос нь хэсэг хүмүүс нь зураач боллоо. Тэгвэл бас бүгдээр л бас өөр өөр жанр, өөр өөр сэтгэлгээтэй, өөр мэдрэмжтэй. Тийм байдаг болохоор нөгөө илэрхийлж байгаа юмнууд нь бас л тийм өөр. Зүв юмд хүн донтно гэж байдаг шүү дээ тийм ээ. Зүв юмд бас донтос гэж боддог. Тэгээ одоо зөвхөн тампин ч гэдэг юм өөр юм ч гэдэг хүн донтож байна. Гэтэл зүв юм донтох юм бол айгүй тийм зүв юм хийдэг ийм байдлаар зүв юмд одоо сэтгэл тавьдаг ийм байдал руугаа хүн донт. Өөрийгөө зориулаад эхлэх юм бол энэ л эрхэл хэрэгтэй шүү дээ. Нэг тэр үндэж байх тэр тухайн орчинд тэр эргээд нэг бүр нийгэмд ч хүртэл ингэ тэр сайн зүв юмнуудыг ингэ цацраач одоо ингэ дэлгэрүүлж авах гэсэн үг юм да. Гарын үзүүрийн ажиллаа гэж ингээд манайх нэг тийм ойлголт байдаг. Гарын үзүүрээ зурж болно тийм ээ. Гэхдээ эхлээд тэр тарихинд их утдаг байхгүй. Тэгээ гарын үзүүрээр зураад нэг 2 секундын зурцсан чинь ямархан юм шүү дээ. Ийм хурдан зурцлаа гэдэг. Эхлээд тэр 20 жил толгоонд нь явжсэн байж болно шүү дээ. Тэр энэ үнэлэхгүй байхгүй. Энэ үнэлгээний асуудал гараад ирдэг яг энэ дээр. Уран таны 2 хүн сараачлаа шүү дээ. Ингээд энийг ямар амар өндөр үнэтэй хэлдэг. Хамгийн гол нь тарихаар зурдаг шүү дээ. Оюун санаанд дотор тэр санаагаа бий болгож буулгахын тулд тэр чинь хичнээн жил ботсон байж болно. Тэгээд хичнээн хувилрууд хийж туршиж үдчихсэн байж болно. Тэгээд тэрийг нэг л агшинд болгочихдаг. Тэгэхээр гараар гарна гэдэг бол одоо нэг фотошопыг одоо залуучууд мэддэг байлаа тий. Фотошоп дээр нэг ихэ бэлдэж ингээд таслах чинь айгүйх. Тэрийг принтерийг гаргахад цаг ордог шүү дээ. Тэрэн шиг нэг хүний оюун санаанд дотор ямар их юм болоод байгааг нэг ихэнх хүмүүс нь тэрэн дээр нэг чадвар төхгүй л гараа шууд зурчаа танил хийсэн юм ойлгоод байдаг. Санаа бол тавтагдах явдал байна. А дээрэс нь огт цоо шинээр бас урлаг хийдэг хүн байж болох юм ашиг хоорох. Заавал нэг өмнөх үеэсээ нөлөөлдөг. Одоо алтартай зураач нарыг харцахад өвчтөөр нөлөөсөн зураач нар гэж бас заавал ингэж хин нөлөөсөн бэ гэдгийг бас ингэж судалж барьдаг л та. Тэгээд тэн дээр бол Пикассоч гэдэг юм уу, эсвэл Салвадор Дали гэдэг юм уу, хинч гэдэг юм, Кандинс гэдэг юм уу. Өмнө бас нэг заавал нэг төлхөс нөлөө үзүүлсэн тийм шалтгаанаас байдаг өмнөх үеийн зураач нар тэдний нөлөө
магадгүй тэр өмнөх үеийнхнийг гаргаж ярьжсэн. Тэгээд бас болгож амжаагүй санаанд дараагийн үеийнхэн болгоо явчихдаг. За, хоёрт бол нөгөө санаа давхцсан гэж би одоо ямар нэгдэг шашинжиж ярмааргүй л байна л да. Тэгээд тэр нөгөө санаа бол өгөгдөд гэж байна. Хүмүүс зэрэг шүү. Харин буулгасан ингээд одоо нөгөө тийг нэг бит болгосон нь юм болчдөг. Тэгтэл энэ чи би энэ санаа гэж юу болно бодож байсан шүү дээ. Тэгтээ буулгаж амжаагүйсэн чи яг юм болгоч байгаа. Гэж бодохоор тохиолдол бол байдаг л да. Тэгээд за энэ санааг хүнд читэл дээр би нэг юм хийх гэж байгаа шүү гэтэл өөр өөр оронд ч юм өөр газар бас хит татдаг. Яг тэр санаа хийгдчихдэг. Би тэгээс боддог байхгүй. Энэ ер нь дээрээс бас яг ингээд магадгүй нэг өгөгддөг байх. Тэгээд хэн нэг нь хийдэг, бус нь хийдгүүч юм уу тийм ээ. Тийм болохоор одоо бүтээлч юм хийж байгаа усуд бол орж ирж байгаа санааг юм болгож байгаа нь очинд одоо болох байгаа гэсгээ за за энэ юм болох байгаа дээрээс бас санаа өгөхгүй жийт. Тийм юм тийм бас байна уу юм уу гэмээр тийм мэдрэмж тийм бодол бас байдаг шүү. Тав нэг байгалийн зураг хийнэ. Ичиж. Зураг одоо ямар байгалийн судалбар хийж гэнэ үү? Эсвэл одоо өөр юмнууд хийж гэнэ үү? Ян зүр л дээ. Одоо зүгээр байгалийн судалбар одоо зураг ингээд хийж яхад тэр өнгийг би одоо яа гаргаж яаж одоо гаргах вэ? Одоо хамгийн сайн багш бол байгаль гэдэг хэрэг шүү дээ. Өнөөдөр мэдээл багш гэж ойлгоо дандаа тагч байна. Ер нь мэдээлэл бол нэг багш гэхээс илүү одоо ер нь их төөрөлдөг тий. Харин бол байгаль энэ ертөнцийн чинь дандаа бид нар багшлж ирсэн байдаг. Тэгэхээр одоо зураач хүний хувьд бол өнгө, дүрс, тэр алслалт, тэр агаар, нааша чашаа тэр болгоныг одоо цотон дээр ингээд одоо цаасан дээр шидэх юм ингээд буулгахын тулд одоо би юу ямар арга эзэмшсэн бэлээ. Тэгээ миний эзэмшсэн арга энийг буулгах, дийлэхгүй дийлэхгүй тий. За тэгвэл одоо магдгүй мартагдсан ч байдаг юм уу. За тэгэхээр нэг ингэ сэргийг яаж болохоор бүтээхэн одоо өөрийнхөө хүснээр болох уу гэж. Яг энэ дээр л гол нь төвлөрч байгаа. Тэгэхээр одоо нэг тийм айхтар нэг мэдрэмж авах ихээс илүү өөрийнхөө нэг илэрхийлж чадах хэрэг байна нэ л дээ. Олон жилийн зураг зурхад бол хүмүүс нэг гарны одоо тий ур чадвар сайжирна гэж ингэж ойлгохдаг. Энэ ч бол үн мэдээч гарын ур чадвар бол сайжирна. Хамгийн чухал юм нь мэдрэмж хөгжих юм шиг. Маш одоо ингээд өндөр өдр абстракт юм хийдэг зураач нар чинь өндөр мэдрэмжээр сурч агуулга илэрхийлдэг ихээс өдр мэдрэмжээр өөрөө илэрхийлдэг. Тэр мэдрэмжийг өөрөө илэрхийлсэн тэр өөрөө маш өндөр хөгжүүлж байна. Зүгээр нэг юм бодог ингээд зарцаадсан ч гэсэн тэр учиртай зам тий. Тэгээд одоо нэг тодорхой хэмжээнд тэр мэдэх болоод зүгээр бодог зарцсан биш. Гэтэ бодог зарцаад их учир. Зүгээр бодог уусгасан ч гэсэн их учир. А тэрийг ингээд тэр төвшөнд нь одоо хийнэ. Төвшмийн зохиолч одоо яадаг хүн бол нэг ингээд нэг хоёр гурван ая ингээд явчих. Э тийм ширүүлтч хийдэг юм уу? Мэргэжлийн хөндөр тий. Тэрийг бол мэргэжлийн одоо хүмүүс ойлгоно. Ер нь одоо энэ нийгэм аль ч улсын хөгжил дэвшил зураасаа шалхалт өгөх. Тэр улс зураачтай яаж анхаарч ийн? Эндээ хэдий хийж ийн ач холбогдлыг чинь тэр нийгэм харагддаг. Тэгээд Францууд бол зураачтай хүнддэгдэг. Тэр годомж талбайг зураач хийдэж гэдэг. Яг ийм годомж байх, ийм байшин байна. Ийм хөшөөд болох юм, замын хээ нь ийм байна. Зураач нар хийдэж гэдэг. Мөнгөний дэвсгэлт ямар вэ? Оо мөнгөний дэвсгэлтэн дээр ийм ийм дүрс байна, ийм мөнгө байна. Зураач нар хийдэж гэдэг. Ховц сонор яа? Утсны дизайн зураач бас тэ. Ийм шийд. Гэтэл зураачтай яаж тэр ус анхаарал халамж тавьж ийн? Ерөөсө тэр чинь л одоо тэр усыг химбэ гэдгийг харуулчихдаг. Гонконг тавиан одоо өөр бусад орнуудад бол тэр чинь нэг бүтээтрийг сайхан хийж идэг. Өөр нэг хүн тэрийг олон хүнд хүргэж идэг. Үн зинэн тогтоож идэг. Ийм систем юм байх хэрэгтэй байхгүй. Зүгээр үйлдвэр гэдэгт нэг нь үйлдвэрлэдэг, нэг нь сурталчилдаг, нэг нь борлуулдаг. Гурван салбар байх юм. Тэр нэрхүү борлогчсан тийм байх хэрэгтэй. Харин бол нөгөө урлагийн үйлдвэрлэл, соёлын үйлдвэрлэл гэж ярьдаг тийм. Тэрэн шиг одоо үйлдвэрлэдэг ч болно. Энийг хүмүүст хөргөдөг тэр нэг менежмент. Тэр нэг юм манад жахан цуртангуу. Энэ дээр бол одоо бас нэг сэтгэл тавьж хин нэг хүн зоргиж арахгүй байх шиг байна. Яг одоо өнөөдөр бол Итали, Франц,
балант ч гэдэг юм уу. Энэ чинь орон хамгийн өндөр өвчлөлт хамгийн олон сонирхолтой очиход одоо хүн болгоо очдаг мөрөөдлийн одоо улс уу штэ. Тэд нэр яг мөрөөдлийн улс болчих учраас тэр тэнцгий зураач нар л сайн. Зураач нар таа одоо цасаг төрүн ч гэдэг юм уу хүндэтгэж үздэг тэднэртэй анхаарал тавьдаг. Тэд нэр зүгээр та нэгэн зураач болох ч байгаа уу гэдэг тэтгэлийг хүртэл байж дээ. Тэгээд одоо Оросд гэхдээ одоо тэр Оросын өнгөтөч урлаг их сайхан цогцолж тэднэртэй сэтгэл хандлага тавьж тэрнтэй хөрөнгө мөнгө зарснараа өнөөдрийн Орос орны хүчрэх байдал харагддаг тийм ээ. Тэгэхээр болоод нөгөө Эрмитаж Оросын Эрмитаж тэр одоо яг одоо Италийн одоо тэр соёлыг тэнд нь хүчээр одоо төрийн бодлохоор байшин сав бариад одоо ингээд тэрийг бүр арт урлагийн одоо тийм бат болгоод ингэснээр өнөөдөр бол Ленинградаар одоо санкт петербург юм да тий энийгээр Оросод хідэн төгөр болж байгаа тий асар өндөр тагаа тэн чин эргээд нөгөө хүмүүсээ хөнгөжүүлдэг тэр улсынхаа иргэдэг хөнгөжүүлдэг хоёрдугаар тэр улсынхаа эд баялаг болдог тэр адгүй нэг хоёр хүний хувьч байж болно тий тэгтэл тэр чин хүн гэдэг чи өөрөө хувцаатай шүү дээ тэрний дараа тэр улсын л баялаг болчихдээ хаан урлаг байн тэрлээ хүмүүс удаад тэр тухайн орон баялагтай оронд баялаг өөртөө очиж идэг. Юуг баялаг гэдэг гэхээр голоос гоосоо алтуудыг ирүүл тавьчаад ирж үзье гэвэл хинч ирэхгүй. Харин тэнд орон зураг, уран баримл, нөгөө нэг гоё хөгжим, гоё одоо баялаг, гоё одоо готомж талбай, гоё ховц сонортой, гоё одоо боловсралтай тэр хүмүүс. Тэр чинь одоо зүгээр л байж байгаа нь мөнгөийг өөртөө татчихдаг. Одоо энэ өндөр хөшөлтэй орнуудад бол захилхан бараг ламбар одоо тий барьцаанд тавихгүй нь штэ. Энэ урлагийн бүтээлийг барьцаалаа зээл авдаг юм урлагийн бүтээлээ ингэ тавьж хагаад ямар нэгэн төрөнг оруулах ч гэдэг юм нэг юм байдаг. Манайд бол энэ бас бодоогүй л байгаа. Харцсангу. А тий яг ийм төвшөнд хүрээд ирэх юм бол хүнийтэрэ одоо ялангуяа нөгөө санхүү эдийн засгийн салбарынхан урлагийг ойлгохдоо жахан тутамгтуу байх мода гэж боддог. Өөр энгийн нэр манайхан болоод юу хүнэлдэг вэ гэвэл яг морь мал их хөндөрмлээд ингээл явж байгаа л да. Гад эдэн сая 100 сая 200 сая хүрлээ. Морь бол хугацаат тэгээд тусч тий. Тэр бол зүгээр нэг юм. А харин бол тэр зүгээр нэг хэсэг бол хөөрэг рүү орох. Одоо тэгээд 100хан евро орж ах шиг байна. Хит тутаг одоо мөнгөн ган сэлбэр одоо юу шийдэх юм уу? Ань яг энэ чинь давхар нэг антик гэдэг агуулга болж байгаа. Тэгтэл хэсэгээ хугацааны дараа эднэс өөрсдөө антик болчих. Тэгэхээр өнөөдөр тэр тодорхой нөгөө нэг их тийм өндөр үнэ байхгүй үе дээр нь авцлаа гэхэд нэг 20 жилийн дараа 30 жилийн дараа нөгөө төг антик болоод тэгээд асар өндөр болчихдг. Одоо хааны үеийн одоо шаадсан ч гэдэг юм уу тэр технологи нь байхгүй дахиад хийх боломжгүй. Яг энэ шиг л одоо тэр Бангогийн зурнууд хуулах юм шиг болж байна. Юу нь бол урлагийн бүтээл одоо уран зураг гэлтгүү. Одоо урлагийн бүтээл бол мэдээж удах тусмаа тэр чинь антик болчихдг хуучны одоо юу. Тэгээд үнэн нь бол одоо боломжгүй бараг төвшин төртөл өсчихдг. Хэдэн сая доллар тий 50 сая 100 сая гэдэг. Маш их оюутлогоо молгоог энэ 200 саяг авахын төлөө 100 саяг авахын төлөө бүр улс орноороо хурлахугаа болоод л одоо улс орноороо хөдөлчихдг. Зүгээр Пикассо гэж юм уу, Ван Гог гэж юм уу, Мөнх гэж тэр зүгээр нэг бүтээл хэдэн зуун сая доллар. Нэг л бүтээл. Тэрний хэдэн зуун бүтээл байгаа шүү дээ. Тэг ингээд бодохоор нэг хувь хүн ямар их ийд байлгийг бүтээх болж шүү дээ. Энэ бас харагдаад байгаа шүү дээ. Нэг л та. Хоёр дахь нь бол тэр ямар их үн цэнтэй өм юу зүйлсүүдийг бий болгоод бүтээ чинь. Өөрөнгө ингээд бүтээсэл байгаа шүү дээ. Тэр хүн бол ингээд сайхан ном цохол нь одоо юм уу тэр дурсамж жолоо нэгтгэс. Бүтээлүүд нь бол дандаа тэр үн цэнтэй. Одоо тэр юмний үн цэнэ болж үлдчихдэг. За манайд одоо уран зургийг урлагийн бүтээлийг бодлож авдаг хүмүүс бол харьцангуй өсчих. Нэг 90 оноос хойш нэг хэсэг юм давлгаа. Ерөнхийдөө л юм зураач нар бий болоод нэг үе өнгөрөөл дараагийн үе гардаг шиг худалдаа хөгжтөр бас нэг үе
бижигнал тэгэл дараагийн үе гарч ирэл. Яг одоо бол бас дахиад нэг тийм шинэ тавлага, шинэ юу гарч ирчих шиг хүмүүс урлаг руу хандж байна. Тэгээ бас нэлээд нэг тийм тулгумцсан зарим асуудлууд байдаг шүү дээ хүмүүс шийдэх системудаа шийдчихэд. А их тестний дараа урлаг руу хандж эхэлдэг. Урлаг руу хандж эхэлнэ гэдэг чинь ерөнхийдөө өөртөө хамсгуулсан одоо юг илүү дээ баталгаажуулж эхэлж байгаа гэсэн үг шүү дээ нөгөө. Одоо яа баталгаа юм да. Тэгээд хинт одоо их тийм юу байна? Урлагийн одоо эрхэм одоо тэр хоёрын нандин одоо үнтэй цогцоллогод байна. Тэр хүний өмч хөрөнгө нь тэрүүгээр баталгаачиж. Тэний одоо явдаг нэг юм байдаг. А нэгд хоёрт болохоор одоо би төгрөг одоо валют одоо юу гэдэг те одоо энэ бодвол заавал ханшин ундаг өсчээдэг ингээд байж байгаа. Энийг бодох юм бол урлагийн бүтээлүүд бол энэ ханшин илүү банк ингээд тийш нэмчээд учраас хөрөнгийг урлаг болох шатгалах нь илүү тийм ашигтай байдгийг бас одоо хүмүүс нэлээд тийм мэддэг чадах шиг байна. Чи өөртөө урмын л юм л та тэгээд үнэхээр тэр өөртөө ч гэсэн ором өгдөг хүн чинь бол аа за одоо би ч одоо энэ дээр бол одоо яг сонсно ахад өвчнөөс баг илүү ажиллаа чи гэдэг юм. Хүн чинь ингэдэг гинт бол ахихгүй шүү дээ. Нүсрийн хөдөлмөр явж нэг жоохон ахиц гарна тий. Тэр ахицаа харах хүнд урам бидэг. Одоо дуучид одоо зураашч байдаг юм. Өдөр болгон тасгалж бод өдөр болгон нөгөө нэг хөвшүүлж идэг. Бусад салбарууд бол бас адилхан л байх л та. Өдөр болгон ингээ хийж байгаа хүний тэр хөгжил мэрэгжлийн төвшин рүү ингээ яваад идэг. Тэгээ тэр чи дуусчихгүй л дээ. Ер нь тэгээд оргилд нь хурцлаа өршлээ гэж бол бас эрт. Тэр нэг сонгодог тийм ээ сэргэн мандлын үе тэрнээс өмнө иднэр бол үнэхээр том оргиллийн тухай бол ярьдаг. Тэгээ ер нь бол тэр оргилд хүрдэг тухай бол биш биш байх. Хязгаар бол байхгүй. Хүн бол маш олон төрөл чандар маш олон юм хийж олно. Дээрээс нь заавал зураач хилдэггүй. Хүн бол өөрөө өөрийнхөө бодол санааг төрс зотон хэлбэр янз бүрийн материал дав одоо юу ч хамаагүй юмар өөрөө илэрхийлнэ гэдэг чинь тэр чинь тийм тэр нэг төрслөх урлаг юм да тийм ээ. Аягийн дотор бол мэрэгшлийн биш янз бүр байж болох юм. Хүн бол өөрөө нэг бүтээгч чанар хүн бол байх шиг байна. Бадис тийм гоё мод тарьдаг гэж бодлон тэгэл мод тий шинэ ургамал бий болгож болно бас хүн болгонд нэг тийм баг. Нийтийн шинэ нийтээр байдаг ч гэсэн тийм одоо бүтээх чанар заавал хүн болгонд байдаг дээл очдаг тийм ээ. Гэх мэтчлэг. Би ч одоо нэг 50 руу чирнэ хард чи. За тэгэд зурсан энэ мундаг одоо зураас нэрийн төрөлтөл нэг чиг хүн шиг тий. Энийг маралдаал ихлээл явж байгаа. Тэгэд донд нь бас нэг завсралж бариад байх хэрэгтэй юм. Тасча хайчаагүй нэг жижиг жижиг юм игээд ингээд завсралж ирсэн барьж ирсэн. Тэгээд яг сүүлийн үед бас арай жаахан итэхтэй. Яг үндсэн одоо бүтэн цагаарч гэдэг юм уу. Мал хатчихлаа. Ба тэгээд тодорхой яг тэрийг тооцоолч үтсэн гэдэг. Хүн нэг юм тооцоолдаг юм. Тэдэн цагийн унтаж, цагийн зорч гэдэг юм нэг юм. Тэгээд тэрийг өстой нэг анзаарсангүй. Тэгтээ ингээд эргээ харахад бол тийм өндөр биш байгаа. Манай зураас нь бол агуу шүү дээ. Нойргүй залуу байхтай бол тийм биш. Гэрлийг өдрөг. Тэ нөгөө нэг лааны гэрэлгүй, нарны гэрэл хоёрыг ялахгүй. Тийм нүд хурцхгүй. Хүмүүс одоо ингээд настай зоочнор эсвэл астай гэрэл дүнг өөрчлөгдлөө барьлаа. Тэр ямар сони юм бэ гэдэг. Үчтэл нарны гэрэл, лааны гэрэл хоёр чинь адилхан шүү. Юу нь өөрөө нэг гээч. Тэгтэл одоо ингээд өөрөө ирэхгүй одоо ингээд бол хэрлэх болт гэдэг. Нарны гэрэл гэдэг чинь шүү. Ямар өөр аа тийм. Одоо читингийн гэрэл тэр тийм бас яаж нөлөөлж байна. Тэгээд юу лааны гэрэл зурх ямар ч юм битэхгүй тэр чинь харсаар л юм ар цоод хавтаад идэг. Тэгэхээр бол нэг юм бас юунод байгаад тах шиг. Гэрлээс хамаарад өнг мэдрэх юмнууд байдаг. Бас наснаас бас хамаарад идэг бас. Тэгээд зарим хүмүүс илүү хурц олоод идэг тийм нас одоо жахаа ахигдсмаа хурц илүү хурц олоод л яваад идэг. Зарим хүмүүс болохоор илүү саарл болоод өнгөнд солраад зохиомч нь илүү өгчлөг ч юм уу. Яан зүр багтах шиг байна.
ер нь шинэ зурсан зургууд ингээд сонирхоод ингээд хүлээгээ байж идэг бас нэг мэсэр усад биш үү бас бүр ингээд 10-аар нь 20-оор нь ингээд авчдаг. Тэгээ ингээд цуглуулдаг бүр үзэхлэнгээр нь ч ингээд авцсан ч тохиолдолд байдаг. Тэр манайд бол энэ зургийг хотлож авч байгаа зургийг одоо өөртөө ингээд сэтгэл гараач те зургийн төвөнг оруулж байгаа хүмүүс бол харьцангуй их юм сайжирч ерс нэмэгдсэн байдаг юм би зүгээр боддгий одоо энэ 3 сая хүн дотор одоо урлагийг одоо ингэ дэмжиж байгаа хүмүүст ингээ бодох юм бол манай бас нэг тийм доо араарч нэг явчихгүй бас их өндөр мэдрэмжтэй шүү дээ монголчууд ч өөрсдөө энгийн хүмүүс нь ч гэсэн тэр урлагт уран зурагт гоё сайхан юм дуртай эн чин л төвлөч нь л ингээл хөтлөөл яваалга энэ тэр бүгдэж авах давуу тал суур нь болж өгдөг. Монголчууд амар их бүхэмдэлтэй амьдарч байгаа л даа. Ягаад бүхэмдэл байгаа юм? Та юу гэж харчих вэ? За энэ дээр бол хүмүүс бүхэмдэлтэй байна уу? Одоо ингээд онлайн дээр ингээд харсан ч хэл бүхэмдэлтэй. Тэгэл хаан ч утсан ингээд усахгүй шүү дээ. Системээ ерөөсөө бий болгож чадаагүй байхгүй тийм. 20 жилийн өмнө одоо яах вэ? Бидний коммунизмыг нэг магтаж дурсаад яах вэ? Гэхдээ тэр үедгүй төр засагч өөрөө арай хүчрэхэг байсан юм. Нам төр мөр гэж илүү одоо ингээд ялтыг бид нар шиг тэрийг эсэргүүцээд одоо эргээ бодоход тэнд ирүүл байсан байх. Яах вэ? Яах нь гэвэл юуны систем нь өөр байсан боловч зохион байгуулалт нь зүв байж. Тэгээ зарим хүн бол хар байх хэрэгтэй гэж боддог тийм. Зарим хүн бол цагаан байх хэрэгтэй гэж боддог. Тэгээд цагаан байхгүй болохоор бүхэмддэг. Зарим нь болохоор хар байхгүй хар биш байна гэж бүхэмддэг. Тэгтэл ингээд зүгээр годомжинд дарахад тэнгэр өдөр болгон тэнгэрийн өнгөнөөр одоо бидний үгэл тааралдаг нэг одоо нэг мод үү. Тэр чинь одоо уйлдрийн хувьд бол ингээд навчин нонсон, мунжин урах чинь гэдэг нэг байж болно. Гэрлийн хувьд бол байнга өршигчтэй тийм ээ. Өдөр болгон өөр характер илэрх, саарл өдөр нэг өөр, зэлмэг өдөр нэг өөр. Тэгэхээр чи ингээд сайхныг мэдрэх тухай л асуудал юм тийм ээ. Огт нэг юм цэцэг ургасан чийсэн дэрэг хартгүй. Тэг гоё бүсгүй ингээд явсан чигэл мэдрэхгүй. Гоё нар гарсан ч мэдрэхгүй байх юм бол жоохон утгартай тийм ээ. Сайхан юм гэдэг чинь ингээд эргэн тойрон байж идэг. Одоо би бодчихно. Урлагийн шүүмжлэгч гэж байх хэрэгтэй ойлголтой тийм. Тэгээ тэр өнөөдөр байгаа ч юм уу ч юм. Тэгээ тэр шүүмж нь одоо кураторыг хилээд байгаа юм уу? Эсвэл урлагийн хүн олон төм таниулах ажлыг хийх ёстой хүн юм уу? Эсвэл алдааг нь хайгаад сууж явах ёстой хүн юм уу? Тэ? Утас цахаар шүүмжлэгч идэг тэр алдаа матыг нь хилээд засаад ингээд явж одоо мороор бол ууяч шүү дээ тийм ээ. За энэ наатхийнхаа эцгийг тэгэд тохируулаад ингээд дахиулаад одоо яг энэ дээр наатгсан тэр явцад оролдож шүү гэдэг нэг юм хэлээд нь шүү дээ. Тэрнэрхүү урлаг судлаач бол нэг гоо зураач тэгээ ингээд явах хэрэгтэй юм шиг байгаа. Одоо хөгжмийн одоо дуучинч гэдэг юм уу энийг ингээд яг ингээд а зүгээр нийтээрээ зүгээр шүүмжлэгч болчихоор энэ ажилт л байхгүй нийгмийн зүгээр юм өвчм. Ер нь ингээд хар байна болохгүй байна гэхэл ингээд бодоол боддог юм бодол оюун санаа чинь бий болгоод бодол оюун санаанаас бодит юм бий болчихдг. Тэгэл харахгүй байна, бүдэг байна, үс мөхчихнээс сүнчнээ гэж бодоход тэр олон хүмүүсийн тэгж олон хүн бол утсан бол тэр бүдэгээр бүрхэх болоод ингээд явчихдаг ч байдаг юм. Тэгээ өнөөдөр ер нь цаг үе бид нар ч дандаа шүүмж шээдэг шүү дээ. 20 20 жилийн өмнө бол энэ коммунист нийгэм болохгүй байл нураа ивдээ бүгдээ арчил гэдэг айгүй гоёд яваа чинь босгоё гэдэг гэсэн. Өнөөдөр игээ харахад энд ч их сайн тал юм байна, энд ч их сайн тал байна. Тэгээд одоо тавыг хараад ирээл яах юм бол тэгэл бохимш. Манай зөв одоо давуу талууд нь юу байна? Тэрийгээ ирээл сайхан бол боломжтой харагдав. Хүн гэл хүн болгоны талаар, хүмүүсийн талаар сайхан боддог, амьдралын талаар сайхнаар боддог, ирээдүйн талаар сайхнаар боддог. Өөрсдийнхөө дотор ч гэсэн тий, сайн сайхан юм гэж мэдэрдэг. Энэ хүмүүс ирэх үе шаргалтай. Них сурмаа санхц үед зурга зурчих. Эсвэл зүгээр сайхан юм бодоод хөвчих чи бас гоё шүү дээ.